За, hi guys, бүгдээрээ сайн уу? Тэгэхээр өнөөдөр хэдүүлээ дахиад TikTok үзэхээр ирсэн байна. Peace. Яа, миний ингээд биений юм ингээд уг ирчмээр байгаа байхгүй юу? Одоо яг ирчмээр байгаа байхгүй юу? Тэгэхгүй одоо яг гоё наадмаар ирж заваарах гээд байгаа байхгүй юу? Яа. Автобусны мөнгөгүй ирнэ, автобусанд мөнгөө төлөхгүй суугаад тэгээд хөөгдөж үзсэн хүн байна уу? Би бол найзтайгаа хөөгдөж үзсэн. Тийм, тэгээд угаасаа мөнгөө төлөөгүй юм чинь хөөгдөх нь зөв. Үнэхээр ярьж автобусны мөнгөгүй байсан юм аа. Үнэхээр бүрээгүй байна хүнд бас. Оо, хэдүүлээс энийг хамт уриаж үзэх үү? Шал өөр болсон шиг байна тий. А, энэ бол амархан юм байна. Оо, надтай гар барих хүн байхгүй шүү дээ. Нүдний шилтэй байсан бол бүр гоё болохгүй юу? Энэ ямар аймар хэцүү юм бэ? Юу ч хийгээд байгаа юм? Тэ scroll цоцгоё. Намайг идэхдээ кетчуп асгадаг хүн бол жинхэнэ амтыг мэддэггүй. Цуйванд кетчуп хэрэггүй. Үгүй гэж бодож гин үү? Коммент дээр бичээрэй. Зөв. Ер нь бол заяа ямар цуйван байгаас шалтгаалan манай эмээгийн хийдэг цуйван бол бүр үнэн сулиутай амттай заяа. Ямар ч тийм нэмэлт кетчуп метчуп амтлагч үнэхээр хэрэггүй, үнэхээр гоё амттай. Тэгээ жоохон амтгүй болчихсон байвал яг хуу кетчуп мэдээ чинь л дээ. Хөл бөмбөг үздэггүй ч Роналдо дэлхийн аваргын цомыг нь авчаасай гэж боддог гэнэ. Мм. Та ажигтай байшин бариад амралт байхдаа өглөө босоод өрж гарна өндөр намаар нь өрж ирсэн барилгачин баримлчин шаварчин шохойчин барилгын тэргүүний ажил. Үнэ яг доор залгаал тэгэл дээшээ гарч ирэх хүртэл л ийм л юм бол. Луиза монголоор strawberry гэдгийг юу гэдэг вэ? Гүзэли гизэли гинэ гинэ. Гүзэли гизэли гинэ. За манайхаа хутлаа хутлаа. Гүзэлц гинэ. Хайртай шүү. Тэгээ та нар хэлд орж явахад ингээд хамгийн хэцүү үг ямар үг гэдэг гэсэн бэ? Би бол өөрийнхөө санаад, гэхдээ манай дүү бол халбаг гэж хэлж чаддаггүй байсан. Халбаг гэж хэлж чадахгүй, хабаг гэж хэлдэг байсан. Тийм. Тэгээд өөр чинь гал тогоо биш, гатгоо гэж хэлдэг байсан. Тэр нь бусдаар гайгүй. I'm so hungry. We ain't got nothing left to eat. Don't worry, baby cub. Eat my banana. Baby, help me. Your banana really turned me into solid gold. Holy damn, this is insane, cuh. Yo, apartment 67, rent due today, cuh. Oh. Damn, you ain't flesh no more. You straight up solid gold. So beautiful. I don't have money. To Йоо, аймар заваарсан юм бэ. Би сохор дүр эсвэл сүмийн гадаа сууж ил задраа гуйлга гуйж тэр байтугай засгийн газраас үнэгүй байр авах боломжтойг олж мэдсэн юм. Тэр өдөр би ердийнхөө л адил нэгэн баян эрийн эхнэрт төгөлдөр хуур тоглож өгөхөөр очсон байлаа. Түүний хаалга тайлахад намайг оруулахыг хүсэхгүй байгаа нь надад мэдрэгдэж байв. Гэвч би аль хэдийн нөхрийнх нь урьдчилааг авчихсан байсан болохоор тэр эцэст нь намайг оруулсан юм. Намайг тоглож эхлээд удаагүй байтал нэг хачин үнэр үнэртэж эхлэв. Үнэрийн мөрөөр явсаар би зочны өрөөнд нэгэн цогцос байхыг олж харлаа. Тэгээд би тэр яагаад намайг оруулахыг хүсэхгүй байсныг Нөхрийгөө алдсан юм биш. Эхлээд би тайван байгаа дүр эсгэж угаалгын өрөө орох хэрэгтэй байна гэж энгийнээр хэллээ. Зочны өрөөгөөр алхахдаа жинхэнэ сохор хүн шиг харагдахын тулд би шалан дээрх усан дээр зориуд гიშгэв. Угаалгын өрөөнд орсныхоо дараа алуурчин яг миний ард буу барин зогсож байгааг би мэдэрсэн. Би амьсгаагаа түгжиж өөрийгөө барьж өгөх ямар нэгэн хөдөлгөөн хийхгүйг хичээлээ. Азаар тэр юу ч хэлсэнгүй. Би зочны өрөөгөөр буцаж залууд Йоо, энийг үзээд байвал үзээд тах юм хой доош. Оо, ямар хөөрхөн үрчгэр юм бэ? Дээр нэг юм нэг хаа чи мэдэхгүй нэг уулнуудын дунд байна. Нээрээ та нар нээрээ юу үзсэн үү, нөгөө нэг үхлийн тойрог хоёр үзсэн үү? Би үзсэн шүү дээ. Үгүй, ер нь бол бараг л үзсэн. Манай найз надад яриад өгсөн байхгүй юу? Тийм. Тэгээ манай найз үзсэн юм уу гэж юу? Үгүй. Манай найзын ангийн найз нь ярьж өгсөн гэсэн. Ийм муухай сэтгэлгүй пизда нар байгаа шүү дээ. Энх бол их туяа гэсэн улаан цайм хятад алын шүү мөгчнүүд нь. Аюу. Эвүү ахай гэж хэл хүртэл хорхойд байгаа юм идэнэ. Part 1. Хорхойд байгаа юм энэ жинхнээсээ ялаа юу? Үгүй, мэдээж энийг бол жинхнээсээ идээгүй л холтой. Гэхдээ what the heck? Хуутууд идээгүй байна. Угаасаа юу гэж идчихэдийн. Хүний махан идэн штэ. Хүрэлчийн дунд зэвсэгтэй. Даргатын толгой шүүтэй ангараа. Инх амгалан чи миний даргатуудаар ямар их хараа хийх. Би их ялж өгөх шүү. Зарим зүйлсийг үнээр ойлгохоо больжээ. Тэгээ гоё инээд ирэх байна. Яа үнэ ингээд яг крашлахаас хүртэл ингээд хайран хүн гэж байдаг юм шиг санагдсан ш надаа. Болол тийм крашлж хүртэл ингээд чадахгүй зээ зүгээр ингээд хоёулаа холуур явж яа. Гэхдээ сайн талаараа. Аа яа хөөрхөн юм бэ. Йой, тэр аймар унчаа. Нэг юм харж явдаг хар юм тэ байвал гоё л идэх тий. Та нар баян болмоор байна уу? Аа аймар болмоор байна. Би ч гэсэн. Та нар Чамайг 24 цагийн 24 цагт нь бодоод ядраад байна шүү дээ. What do you mean ядрах? Ядрах би ядаргаатай байна уу те? Тэгвэл тэгэл зүгээр бодохоо больчих л доо. Ядраад байгаа бол. Тийм болохоор хэрүүлч те. Ядарч мадраш. Хм. Өө, иймэрхүү бичлэг үзэхээр өөрөө дагаад сандраад байгаа байхгүй. Чи ингэж нэг ороод ир мөнгө чи мөхөс далдар чи юм. Баяраа баяраа гэсэн шээсийг ална. Чи мөн хуурамч хаяг үүсгээд яадаг. Мал чи юм ингээ өөх. Гिचэнүүдийг ална өнөөдөр мөн гिचэнүүдийг. Гэтэ бас би ийштэй ингээд над дээр ингээд сонь сонин коммент орж ирэхээр миний ингээд бүр ингээд цооноосоо ингээд цус хөөрөөд секситлэг хэрэлдмээр санагдсан шүү дээ би. Тэгэл яг ингээд зөрүүлэл коммент бичих гэсэн аа гэж бодоод больдог л доо. Йоо угаасаа тэр fuck nonchalant тийм mysterious cool no.